Үзэгч танд судлаач доктор Гэрэлт Одын хийсэн судалгааг үзүүлье. Тэрээр өнөөгийн парламентод судалтай хийгээд судалгүй улс төрийн намуудыг алагчилж үзэлгүй. За ерөнхийд нь нам гих зүйлд сонгогч иргэд хэр зэрэг итгэдэг болохыг он дараалан тодорхойлжээ. За маш их итгэдэг гэх хоёр асуултын хариулт хувь нь 2002 оноос хойш өнөөдрийг хүртэл буурсан бол эсэргээр итгэдэггүй, огт итгэдэггүй гэх хариулт өссөөр байгааг энэ судалгаа харуулж байна. За яагаад улс төрийн намд итгэхээ байсан нь дараах хэдэн шалтгаантай. Нам дотоод ардчилтай байх эрх зүйн механизмыг хангаагүй. За намын төлөвшлөл нь хангагдаагүй, намуудын үзэл баримтлал тодорхойгүй. За мөнгө тогтворгүй байдаг. За төрийн албыг дээрэмдэх, эзлэх болсон гэж тодорхойлж байна. За төр нам хоорондын харилцаа тодорхойгүй байдаг. За нам дарангуулсан төр улмаар тогтдог. За намууд хатуу гишүүнчлийн бодлогыг баримтлах болсон. За санхүүжилтэнд эрүүл бус, ил тод бус болдог. За төрөөс намыг хянаж чадахгүй болсон гих зэрэг шалтгаанууд орж байна. За намуудын тухай хууль нь намуудад хариуцлага тооцох чадваргүй болсон гэж үзэж байна. За улс төрийн нам өндөр түвшний авилгалд өртөг болсон гих шалтгаануудыг нэрлэж болох юм а. За өнөөдөр улсын хурлын батлах ёстой 3 гол хуулийн нэгд улс төрийн намуудын тухай хууль багтаж байгаа. За тус хуульд иргэд намд итгэх байсан дээрх хэд хэдэн шалтгааныг арилгахад чиглэгдэх учиртай юм а. За тухайлбал практикийн зөрчил. Практик асуудлыг зохицоор энэ хуулинд авч үзэж байгаа. Нэгдүгээрт улс төрийн нам албан ёсны практиктай байхыг энэ хуулиар шууд хориглож өгч байгаа. Хэрвээ улс төрийн нам практиктай байгаа тэр практикаас ямар нэгэн шийдвэр гаргаад намдаа хөрвүүлдэг ч гэдэг юм уу олон нийтэд одоо үүдгийг намаас төлөөлөд одоо мэдээлэл гаргасан тохиолдолд тэрийг бол хүчингүйж тооцохоор бол энэ намд энэ хуулинд бол оруулж өгч байгаа. Хоёрдугаарт нь практикуудын гол асуудал болж байгаа намын дотоод маргаан зөрчилдөөний асуудал байгаа шүү дээ. Тэгээ энэ зөрчилдөөнийг шийддэг намын дотоод арбитрийн маягийн шүүхийн тогтолцоог энэ намын хуулинд оруулж өгч байгаа. Хуучин бол зөвхөн хяналтын зөвлөөр хилцдэг. Хяналтын зөвлөл нь байнгын бус шинжтэй байсан бол энэгээр бол байнгын тийм шүүхийн тогтолцоог намын дотоод шүүх маягийн тогтолцоог оруулж өгч байгаа. Тийм бол улс төрийн нам гол үүрэг бол сонгуульд оролцохоос гадна улс төрийн байр суурь илэрхийлэх гадна ард ирдийг соёнгийг эрүүлж явах ёстой. Улс төрийн босрол олгож явах ёстой. Энэ бүх зүйлүүдээ хэрвээ хийхгүй хамгийн гол зүйл болж байгаа сонгуульд 6 жилийн хугацаанд оролцохгүй байх юм бол улс төрийн намын статусыг татан болгох төрийн бас байгууллага хэлбэр рүү оруулдаг тийм зүйл рүү шахъя. Ингэж улс төрийн намуудын бас нэг төлөвшлийн асуудал бол илүү сайн тогтно гэж энэ хуульд бол оруулж өгсөн байна. Шинэ хууль эрх зүйн улс төрийн намыг байгуулахад амархан, за харин нам байхад хэцүү, хариуцлагатай байхад чиглэгдэж байгааг хууль санаачлагчдын зүгээс тайлбарласан. Өнөөдөр намын санхүүжилтийн ил тод байдал иргэдийн хамгийн их анхаарлыг татдаг. За ил тод бус байгаа нь намаас төрд нийлүүлэх боловсон хүчний чадварыг ярихад хүргэдэг. Чадвартай, мэдлэгтэй, сэтгэлтэй нь бус намд хандуулсан мөнгөнийхөө хэмжээгээр төрд ажиллах тийзээ авдаг их үнэнтэй ордох хардлага бий. За тэгвэл намын санхүүжилтийг бүгдийг нь ил тод, тунгалаг, шилэн болгох хуулийн төслийг ерөнхийлөгч өргөн мэдүүлээд байна. Ил тод байлгах үндсэн нийгмийн хэрэгцээ шаардлага байна. Тийм учраас улс төрийн намуудын өмнөх хууль маань бол нээлттэй ил тод байдлыг хангаж чадахгүй байсан учраас намуудад бол төрөөс хэсэгчлэн санхүүжилт болгоё. Татвар төлөгчдийн болон намын санхүүгийн бүхий л үйл ажиллагааг олон нийтэд ил тод болгоё. Хуулиар тавигдсан шаардлагуудыг хангаад өгчхөөр улс төрийн намууд бол ихэвчлэн намууд зайлшгүй одоо юу гэдгийг сонгуульд өрсөлдөх үйл ажиллагаагаа тогтвортой явуулахын тулд санхүүгийн тайлангаа олон нийтэд тайлгнадаг, сонгуулийн төв байгууллагад намын бүтээгдэхүүн эрх бүхий байгууллагад бол тайлгнадаг ийм систем рүү л орох юм. Хэрвээ санхүүгийн үйл ажиллагааг тайлгнахгүй байх юм бол төсөөс өгж байгаа хэсэгчлэн санхүүжилтийг хориглон, хязгаарлан, бүр цоцлно. За үнэмлэхүү дээд хязгаар гэсэн ойлголт сая танилцуулагдлаа. Үнэмлэхүү дээд хязгаар гэдэг ойлголт нь бол улсын төсвийн 0.3%-аас хэтрэхгүй байна нийт намуудын санхүүжилт. Улс төрийн намуудын тухай хуулийг тун удахгүй улсын хурлд өргөн мэдүүлнэ. За ерөнхийлөгч Франц улсад айлчлалаар ажиллаж байгаа. За ирснийхээ дараа тус хуулийн төслөө өргөн мэдүүлэхээр болж байна. За улс төрийн намуудын тухай хуультай уялдан Монгол улсын сонгуулийн тухай хуульч мөн давхар өөрчлөгдөх нь яригдах юм а.